Шагнал гардуулах ёслолын үйл ажиллагаа эхэлж байгааг та бүхэндээ дуулгахад таатай байна. Эрхэм хүндэт дээ хүүхэн тань аа төрлөх нутгийнхаа түүхэнд тод мөрөн үлдээн хөгжил цэцэглэлт иргэдийнхээ сайн сайхны төлөө бүтээсэн гавьяат үйлсийг тань мөнхөлж хүндэт иргэнээр өргөмжлөв. Өмнөговь аймгийн Хамбогд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг дарга Занабазар 2019 оны 6 сарын 30. За Монгол улсын гавьяат малчин Хүүхэнговь таныг өрн золъё. За энэхүү хүндэт иргэний өргөмжлөлийг Хамбогд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Занабазар гардуулна. За таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Халуун сайхан алба ташилтаар угтан авцгаая. Хамбогд сумын хүндэт иргэнээр таныг өргөмжилж байна. За танд баярын мэнд хүргэе. Хамбогд сумын хүндэт иргэнээр өргөмжлөгдөж байгаа дараагийн эрхэм хүнийг тайзнаа урихад таатай байна. Нэрэгвийн Амар Баясгалан таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Танд баяр хүргэе. За дараагийн шагнал Монгол улсын байгаль орчныг хамгаалах ариун үйлсэд оруулсан хувь нэмрийг тань үнэлж байгаль орчны тэргүүний ажилтан тэмдгээр шагнав. Байгаль орчин ногоон хөгжил аялал жуулчлалын сайд Батцэрэг 2019 оны 6 сарын 30 эрхэм хүндэт Бат-Эрдэнэ овогтой Алтангэрэл таныг энэхүү хүндтэй шагналаар шагнасан байна. Бат Эрдэнэ Алтангэрэл таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Худалдаа үйлдвэрийн салбарт олон жил үр бүтээлтэй ажиллаж амжилт гаргасныг тань үнэлж хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын 2017 оны А82 дугаар тушаалаар Монгол Улсын засгийн газрын шагнал худалдаа үйлдвэрийн тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнаж байна. Эрхэм хүндэт Дашдоржийн Адия танд баяр хүргэе. Дашдоржийн Адия. За үргэлжлүүлээд та бүхэндээ шагнагдаж байгаа хүмүүсийн шагналыг уншиж танилцуулъя. Уул уурхай хүнд үйлдвэрийн салбарт олон жил үр бүтээлтэй ажиллаж амжилт гаргасныг тань үнэлж эрхэм хүндэт Төвшинбаяр таныг өргөмжлөн шагнаж байна. Танд баяр хүргэе. Тэргүүний уурхайчин цол тэмдгээр энгэрээ мэлааж байна. Монгол улсад аялал жуулчлал хөгжүүлэх ариун үйлсэд оруулсан хувь нэмрийг тань үнэлж аялал жуулчлалын тэргүүний ажилтан тэмдгээр шагнав. Байгаль орчин аялал жуулчлалын сайд Д Оюун Хорлоо Хайтав овогтой Ганчимэг. За танд баяр хүргэе. Тайзнаа хүндэтгэн урьж байна. Шагналаа гардан авна уу? Хайтавын Ганчимэг. За шагналаа гардан авч байна. Баяр хүргэе. Байгаль орчин аялал жуулчлалын тэргүүний ажилтан. Монгол Улсын боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамны хүндэт жуух бичгээр шагнаж байна. Эрхэм хүндэт Номинзул таныг шагнаж байна. Номинзул. За салбарын хүндэт жуух бичгээр шагнагдаж байна. Өмнөговь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт жуух мөнгөн шагналаар шагнав. Өмнөговь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Согэр эрхэм хүндэт Дашдорж овогтой Алимаа таныг энэхүү хүндэт жуухаар шагнасан байна. За Алимаа таныг өрнөзөлж байна. Мөн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт жуух бичгээр шагнагдаж байгаа Өөлийн сэр од таныг тайзнаа хүндэтгэн урья. Танд баяр хүргэе. Өөлийн сэр од. За мөн Өмнөговь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт жуухаар эрхэм хүндэт Даваг овогтой Чулуунбат таныг шагнасан байна. Таныг урьж байна. Жуух бичиг мөнгөн шагналаар шагнаж байна. Өмнөговь аймгийн засаг даргын хүндэт жуух бичгээр шагнаж байна. Өмнөговь аймгийн засаг дарга Наранбаатар эрхэм хүндэт Цэрэндоржийн Хандсүрэн таныг өргөмжлөн шагнаж байна. Баяр хүргэе танд. Эрхэм хүндэт Буд овогт Дэлгэрбат таныг шагнасан байна. Хүндэт жуух бичгээр шагнагдаж байгаа эрхэм сайхан хүмүүстээ бүгдээрээ нижиглэсэн сайхан халуун хаалга ташилт бэлгэдье. Ханбогд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт жуух бичгээр шагнагдаж байгаа Жаргалсайхан таныг тайзнаа хүндэтгэн урья. Жаргалсайхан. Эрхэм хүндэт Ж Хуйгбаатар тань аа. Танд баяр хүргэе. Тайзнаа хүндэтгэн урьж байна. Мөн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт жуух бичгээр шагнагдаж байгаа Будын Батбаатар таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Баяр хүргэе. Будын Батбаатар. За мөн Хамбогд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт жуухар Жапалантовагийн малчин А Энхбаяр таныг мөн шагнасан байна. Баяр хүргэе. Хүндэт жуух бичгээр шагнагдаж байгаа Нэрхүүгийн Шанзмаа таныг тайзнаа урьж байна. Нэрхүүгийн Шанзмаа. Баяр хүргэе. Өмнийн цэнхэр хязгааруулсан galба нутгийн хөгжил дэвшил хүн ардын сайн сайхан амьдралын төлөө үнэтэй хувь нэмэр оруулж нутаг орныхоо нэрийг өндөрт өргөн ажилладаг хичээл зүтгэлийг тань үнэлж Хамбогд сум үүсч хөгжсөний түүхэд 95 жилийн ойг тохиолдуулан сумын засаг даргын хүндэт өргөмжлөлөөр шагнав. Таны цаашдын ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсье. Өмнөговь аймгийн Хамбогд сумын засаг дарга Иш Эрдэнэжаргал. Эрхэм хүндэт Хайд овогт Отгонжав. За мөн хүндэт өргөмжлөлөөр шагнагдаж байгаа Байжийн Бүрэн Заяа таныг тайзнаа урьж байна. Бүрэн Заяа. Хамбогд сум үүсч хөгжсөний түүхэд 95 жилийн ойг тохиолдуулан сумын засаг даргын хүндэт өргөмжлөл мөнгөн шагналаар таныг шагнаж байна. За мөн сумын засаг даргын хүндэт өргөмжлөлөөр Хамбогд сумын Сундундын эмнэлгийн Нярав Насан очир таныг шагнасан байна. Таныг тайзнаа урьж байна. За шагналаа гардан авч байгаа эрхэм хүмүүстээ баяр хүргье. Мөн хүндэт өргөмжлөлөөр шагнагдаж байгаа Дүнжигэрийн Мөнгөнзул таныг тайзнаа урьж байна. За мөн Хамбогд сумын засаг даргын хүндэт өргөмжлөлөөр Гавилуудгийн малчин Таян овогт Цогтбаатар таныг шагнасан байна. Таныг тайзнаа урья. Танд баяр хүргэе. Хүндэт өргөмжлөлөөр шагнагдаж байна. За Цогтбаатар таныг тайзнаа урья. За мөн засаг даргын хүндэт өргөмжлөлөөр Хамбогд хот төгчлөлт орон нутгийн өмчит аж ахуйн тооцоот үйлдвэрийн газрын ажилтан Бод овогт Пүрэв очир таныг шагнасан байна. За Пүрэв очир таныг тайзнаа урья. За мөн Хамбогд сумын засаг даргын хүндэт өргөмжлөлөөр Хамбогд хот төгчлөлт орон нутгийн өмчит аж ахуйн тооцоот үйлдвэрийн газрын ажилтан Цэдэв овогт Лүйжин таныг шагнажээ. Баяр хүргэе. Аа нэр дурдсан эрхмүүдийг тайзнаа урьж байна. Шагналаа гардан авна уу? Бод овогт. Овогтой Пүрэвбачар, Цэдэв овогтой Лүйжин нарыг тажнаа урьж байна. Энэ сайхан цаг мөчид Түүхт 95 жилийн ойгоор тохиолдуулан сумын хүндэт иргэд маань дотор шагналаа гардан авч байна. Халуун алга ташил бэлгэдэхийг та бүхнээсээ хүсэж байна. Баярлалаа. Үргэлжлүүлээд та бүхэндээ шагнагдаж байгаа эрхмүүдийг танилцуулахад таатай байна. Монгол Улсын хөгжил зэзэглэлтэнд оруулсан хувь нэмрийг тань үнэлж Монголын залуучуудын холбооны тэргүүний залуу Тод цол цэмдгээр шагнаж байна. Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Аюушийн Мөнхбат. Эрхэм хүндэт Цоодлын Нарцэцэг таныг шагнаж байна. Нэр цэцэг. Цоодлын нэр цэцэг. Монголын залуучуудын холбооны шагнад тэргүүний залуу алтан медалаар энгэрээ мэлааж байна. Баяр хүргэе. Хамбог замын 22 дугаар цэцэрлэгийн багш Цоодлын Нэрцэцэг.